Өдөр тутмын бурхны үг. Өнөөдөр чи бурхныг яг хэрэг хайрладаг вэ? Бурхны чамд хийсэн бүхний талаар яг хэр ихийг мэддэг вэ? Эдгээр нь чиний сурах ёстой зүйлс юм. Бурхан газар дээр ирээд хүнд хийсэн, хүнд харуулсан бүхэн нь хүнээр өөрийгөө хайрлуулж, өөрийгөө мэдүүлэхийн төлөө байдаг. Хүн бурхны төлөө зовж, өдий хүрчиж чадсан нь нэг талаар бурхны хайраас, нөгөө талаар бурхны авралаас болдог. Түүнчлэн энэ нь бас хүний дотор бурхны хийдэг шүүлт, гисхээлтийн ажлаас болдог. Хэрвээ та нарт бурхны шүүлт, гисхээлт, шалгалт байхгүй бол, хэрвээ бурхан та нарыг зовоогоогүй бол, нийн нуугүй хэлэхэд та нар бурхныг үнэхээр хайрладгүй юм байна. Хүний доторх бурхны ажил их байх тусам, хүний зовлон их байх тусам, бурхны ажил хичнээн утга учир тань төдий чинээ илэрхий байдаг бөгөөд, хүний зүрх сэтгэл бурхныг төдий чинээ жинхнээсээ хайрлаж чаддаг. Чи бурхныг хэрхэн хайрлаж сурах вэ? Тарчлаан цэвэршүүлэлтгүйгээр, зовлонт шалгалтгүйгээр, мөн түүнчлэн бурхан хүнд нэгүүлсэл, хайр, өршөөлийг л өгдөг байсан бол чи бурханыг үнэхээр хайрлаж чадах хэмжээнд хүрэх байсан уу? Бурханы шалгалтын үеэр хүн нэг талаар өөрийнхөө дутагдлыг мэдж авч өчүүхэн, ойлгоггүй, дорд гэдгээ болон өөрт нь юуч байхгүй, өөрөө юуч биш гэдгийг хардаг. Нөгөө талаар шалгалтынхаа үеэр бурхан хүнд зориулан өөрөөр орчин бүтээж, хүнийг бурхны хайр татам байдлыг улам илүү мэдрэх чадвартай болгодог. Өвдөлт, шанлал, асар их, заримдаа гэтэлхийн аргагүй байдагч, бүр нэц дарам гаслангийн хэмжээнд хүрдэгч, үүнийг туулаад хүн өөрийнх нь дотор бурхны хийсэн ажил хичнээн хайр татам болохыг хардаг бөгөөд, энэ суйрын дээр л бурхны гих жинхэнэ хайр хүний дотор төрдөг. Өнөөдөр хүн гагцхүү бурхны нэгүүлсэл, хайр, өршөөлтэйгээр өөрийгөө үнэхээр мэдж чадахгүй, хүний мөн чанарыг мэдж бүрч чадахгүй гэдгийг хардаг. Бурхны цэвэршүүлэлт шүүлтийн аль альнаар нь дамжуулан, цэвэршүүлэлтийн үйл явцын үеэр л хүн дутагдлаа мэдж, өөрт нь юуч байхгүй гэдгийг мэдж чадна. Тиймээс бурхныг гих хүний хайр, бурхны цэвэршүүлэлт шүүлтийн суйрын дээр бий болдог. Хэрв чи зөвхөн бурхны нэгүүлслийг эдэлж, амар тайван гэр бүлтэй, эсвэл материаллаг ерөөлтэй байгаа бол, бурхныг хараахан олж аваагүй бөгөөд, бурханд итгэх итгэлийг чинь амжилттай гэж үзэж болохгүй. Бурхан нэгүүлслийн ажлын нэг үе шатыг аль хэдийн мах бодоор гүйцэтгэж ч гэсэн, бас хүнд материаллаг ерөөл аль хэдийн хүртээж гэсэн, гэхдээ хүн гагцхүү нэгүүлсэл, хайр, өршөөлөөр төгс болгуулж чадахгүй. Хүмүүс туршилгаараа бурхны хайрын заримыг мэдэрч, бурхны хайр өршөөлийг хардагч үүнийг хэсэг хэн хугацаанд туулаад, бурхны нэгүүлсэл, хайр, өршөөл нь хүнийг төгс болгож чадахгүй. Хүний доторх завхарсан зүйлийг илчилж чадахгүй. Хүнийг завхарсан зан чанараас нь салгаж чадахгүй. Хайр итгэлийг нь төгс болгож чадахгүй гэдгийг хардаг. Бурхны нэгүүлслийн ажил нь нэг үе шатны ажил байсан бөгөөд, хүн бурхны нэгүүлслийг эдэлснээр бурхныг мэдж авч чадахгүй.